Уй Шекспир гэдэг. Уй Шекспир номын тухай "Ном надад хаан ширээнээс ч үнэтэй" гэж хэлсэн. Манай баг долоон гишүүнтэй. Би өөрөө уншсан номыг зохиолын нэр Цөмөөхөн. Зохиолч Э. Кюльтон. Зохиолын гол дүр Цөмөөхөн Клара Бөфорт. Тэсэн хатан Бүлгэний Ишлэл. Удамны хаан ухаан алдан ном. Цөмөөхөн Клара хоёр ялалтын байгуй. Суусан зүйл сайхан сэтгэлээр амьдарч сайхан төгсөж ирнэ. Маш сайн. За, дараагийн юу? Миний уншсан ном хог юм дуртай. Зохиолч Лээ Гүнсгий. Гол хог муур жал хог муур жал Шинжээ 80 Сар хэтуухай зүү зүү командыг жагсан их сүрэг Питерийн агуу гахай боо караги. Өвөө сайн болж чад. Маш сайн. Одоо засч болж байна. Зохиолч Э. Толстой. Тэгээд ажил хийхдээ бий болсон. Маш сайн. Завхар зууж болохгүй юм байна. Тэгээ өвгөний өвгөн уншсан. За. Гол дүр өвгөний өвгөн өвгөний өвгөн бүүн аймагт бэлэг дараасан. За. За, баярлалаа. Эцэг нь уган ба хажин гэдэг ном уншсан. Гол дүр нугас шунжин ихтэй найздаа тусалсан. Маш сайн. За, миний өрсөл зурсан уу? Тийм ээ. За, зохиолоо бүтнээр нь өрсөл зурсан байна. За, дараагийн. Чамд Өнгөрөөд мэлхийн ус. Нэг мэлхийн өнгөд би амандас би өргөх хэлв. Тэгэхээр мартанд үнфнөр эсэн донфон. Намаас юу айлгсан бэ? Боромж тутамшигч. За, бүгдээрээ ярьсан уу? За, цааш нь ярьдаа Тэмүүжин. Сургамж өнгөрөөд өнгөрөө зан хинч хэрэггүй. Ямар зан? Өнгөрөө зан. Өнгөрөө зан хинт ч хэрэггүй. Баяр хүргэе бүгдээрээ. Маш сайн байна. За, номын хамт сэдвт ажил. За, танай баг ярь. Ангийнхан багт даваа. Энэ хүн зариу хүүхдүүдийн хичээлийн ажлаа гаргаж заасан. За, баяр хүргэе. За. Өөрийн таа 68, өөрийн гол банкны За, гэгэнэ. Би яг бол бай. Зохиолч Дидийн нэрлэе. Зохиолын дүр Адамай Даавар Арслан Өргөл Адамай зохиолын хамгийн их таалагдсан. Миний бахан За, баярлалаа. Би ямар Хожин дүү конжи дэпли донхонжи онжи хэд зоочин си юм хам. За, зохиолоос юу ойлголоо миний хүү? Зохиолоос юмсын дүрмийг дагаж хэрэгтэй. Аа, дүрм журмыг сайн биелүүлж явах хэрэгтэй гэж ойлгосон тийм. За, баяр хүргэе. Дараагийн хүүхэд. За, сайн байна. За. Танай баг гүйтсэн үү? А төгсдөр. За, Э болонде дэлхийн хүсвч хэмээх зохиол аянгат заваа 28 зохиолын дүр хит хит хэдийн Клинтон зохиолын гол утга айшин тухай ишлэл шонхны танаас хүүхдийн жижигхэн зохиол цагаан царай үзэгдэв. За, миний хүү зохиолоос юу ойлголоо? За, танай багт баяр хүргэе. За, номын хамт сэдвтэй ажиллах. За, гуац цэнгийн баг. Манай баг Б давс Б тавс манай баг долоон шөнөдөө Б давс хийсэн ном хийсэн үг ном гэдэг бол миний доторх зүйлийг асаадаг би гэсэн би манай миний уншсан номын нэр их хүссэн үгээс авчихсан зохиолч Б мөнгөн шүндэг өрөөл Бурхан Нова Новагийн дөрвөн хүүхэд ам амьтан жигүүртэн шувуу. Гол утга санаа хүмүүс хайр сэтгэлээр дүүрэх ёстой байхад хорон муугаар дүүрэхгүй байв. За, баяр хүргэе. За, нэгүн. За, өөр хийгээд ярьж. За, чи яаж зургалсан уу? Номоо? За, дэвтэртээ зургалсан тий? За, дараагийн хүүхэд. За, буян харивч. Аа, за суучихлаа. Намын нэр бас оо сахансан слео юм байшаа. Гол дүү дөрөв бас хан бас сатаны альбус байсан. Гол дүү бас ёо долоо хоногийн дараа ёо сагаас бас Тэгээд юу аавч нь юу сагаасаа бэлтгэж ирсэн. Юу аавч юу аав аав самархан хоёр хийдэг. Гол сан. Самархан юу самархан юу яа. Төрөмсөг алсан. Сан тэгээд дараа нь ингэж олсон. За, зохиолоос юу ойлголоо? Энэ ч гадаад ирсэн. Йоо, алдсан жишээсээ юу? Юм хаалт болно гэсэн. Маш сайн. За буян аримч. За буян аримч шууд ярьчих. Ямар ном уншлаа? Миний номны нэр болохоор Аз жаргалтай хүүхдийн дадал. За. Зохиолч Саран Кови. Дөрүүдэн дэлтэн май бор цэцэглэн өөдөсгөө. Эхлэл нь зөвхөн нүдэрээ биш зүрхээрээ бас чихээрээ сонсох хэрэгтэй. Баяр хүргэе. Дараагийнх нь Ойлгосон зүйл нь болохоор бусдыг маш сайн сонсож сурах. маш сайн. Баяр хүргэе. Аз Эрдэнэ. Миний уншсан ном. Өвгүүдийн үлгэр зохиолч Б. Оюунбат. Дүүрэн. Дүүрэн. Танигсан нэгсэн хар. Хатига. Үү. За чи зохиолоос юу ойлголоо? Зохиолоос би ханаа ажил хийх үү бод хүмүүс Ажил хийж аж хүмүүс амьдрал дээшдэг гэж ойлгосон тийм. За гээ төгөлдөр. Би би ном олон мэсний үлгэр уншсан. Миний зохиолын нэр бол Чон Числэг хоёр. За. Миний зохиолын За номын хамт сэжигт ажлын хүрээнд Горки баг. Манай баг энэ хүнд дэм Георги. Манай баг долоон жишээгээ. За бид нар яагаад ихийг сонгосон юм бэ? Георгигийн хэлсэн үг бол ном бол ертөнцийн харагдсан болохоор бид нар ертөнцийн хамт ойлцсон юм бол дэлхийг сонгосон. За миний миний уншсан ном бол энэ бол зөвхөн миний бие. За зохиолч А үнэн юм аа. Эшгүй. Аа эндээс ямар санаа авсан бэ? Хөв бүхэн хувийн орон зайтай. За. За дараагийн. Би бараг ажил гэдэг ном уншсан. Тэгээ хөөж надгаар юм мараа. Тэгээд чи хүнийг ялгаж явж болохгүй хүнийг гадна хэлнэ. Заал юмсан юмар дүгэн чадахгүй. Чи хотын бүхэн хэрэг өдөөний юм өгөхгүй яхаа. За баяр хүргэе. Дараагийн хүн. Хэрэг том модон гэдэг ном уншсан. Тэгээд тэр зүйцэн. Энэ алсан юм буцаад олж харж олсон гэсэн үг. За баяр хүргэе. Жохооч чуу алтан хоёр шин хорвын могоо холтой могоо холтой могоо гэж аваад За. Яаж зургалснаа заан шүү. За хэлээрэй. Миний уншсан номоор Мики Каспер ба Бэцам чимхэг. Номоо зургалсан ном минийхэн. Аль дээр энэ чиний зураг зурсан зураг? За номын амт сэдвт ажлын хүрээнд. За яриарай. Манай багийн нэр Сэг дамжин сурам. Манай журхал шүнд. Сэг дамжин сурам ном уншихад далайн төвч дэлхийг тойрч буй нэг гэж хэлсэн. Би хэрэг амьтад ингэндээ хайртай гэж хэлдэг бол гэдэг ном уншсан. Харин зохиолч нь Анд Винфорд Тод. Харин овноор 2021 оны 5 сарын 11. Би зохиолын дүрэн сармагчин бас талан хоёр байсан. Зохиолоос юу ойлгосон бэлээ минийхөө? Зохиолоос амьтад бие биенийг хайрлаж чаддаг. За дараагийн. Ишлэлэн хүмүүс бие биенийг хайрладаг бол амьтад бие биенийг хайрладаг. За баярлалаа. Би өмнө бас хамжин гэдэг юм уусна. Онон 1985 оны 6 сарын 20. Зохиолын дүр саргач үнэ хоёр. Зохиолын нөгөө зохиолч завхлаа төгс ишлэл бослол зах ихгүй. Зохиолоос ойлгосон эд маань бусдыг үзэн гэдэг болох. Хуулийн жоохон дүүж жоохон яастай. Зохиолын нэр Монгол Азийн Авна 2002 оны 9 сарын 11-нд зохиолын болоход зохиолын болоход Зохиолоос юу ойлгосон блэ? боолоос Аа. бодлоо. Бодлаа хэлж болохгүй. За баяр хүргэе. Дараагийн хүүхэд. Үлгэрийн үлгэрийн нэг нь болохоор цаашаа авраг. Түнх нь болохоор зохиолч нь болохоор Ана Шинзү. Авна нь болохоор 1992 он шүлгэн зохиолын гол дүр нь болохоор Тааши авраг гэсэн. Зохиолоос юу ойлгосон блэ? За дараагийн хүүхэд. Номын би бол ботой юм уу? Аа, онон би 2012 он. Зохиолоос юу ойлголоо? Хоолоос найз найз хоолой найзтайгаа хөдөлж Найзтайгаа аюу. худлаа ярьж болохгүй. За баяр хүргэе. Дараагийн хүүхэд. Би би намайг 2021 6 сарын 1-нд гарсан. За Энэ зохиолоос хүн болгон судлаа үннийг хэлж, үннийг хэлхийг ойлгодог. маш сайн. За танай багт баяр хүргэе бүгдээрээ. За.